Монгол оронтой танилцахаар ирсэн гадны жуулчид болон дотоод аялагчдын хувьд ахуй соёл, амьдралын хэм маяг, таван хошуу мал, хувцас хэрэглэл зэргийг нэг дор үзэж мэдрэхийг хүсдэг. За энэ бүгдийг Монгол номатик жуулчны базаас нэг дор цогцлооч. Орчин үеийн хүмүүс Монгол гэрээ мэдхгүй байна. Монгол гэр одоо бүтцийг мэдхгүй байна. За дээрэс нь мал ачгүй таван хошуу малаа нэрлэж чадахгүй байна. Интернет сошиалаар бол одоо тийм бичлэг маш их явагдаг. Гэтэл энд таван хошуу мал нь бүгдээрээ нэг дороо бэлэн байж байна. Энийг одоо сургуулийн сурагчид болон хүүхд багчуудтай эцэгчүүд нь ч гэлтгүй ер нь ирээд үзүүлж харуулаад анги хамт олноор нь авчирч үзүүлээд энэ зүйлийг одоо мэдэх боломжтой. Бид нар Монгол хичээл одоо гадны нэг улс оронд очихороо монголоо мэдтгүү байдаг бол энэ бүх юмын зөвцөөр нь уламжлалтаар нь бэлтгэсэн гэдгээрэл одоо хамгийн гол давуу тал нь байж байна. За тэгээд мөн энээсээ гадна одоо энэ маань зөвхөн хөтөлбөр гэж байгаа боловч манай Монгол намагдах жуулчны баазс маань одоо өөрөө энэ зочтой хүлээж авч үйлчлэнгээ энэ хөтөлбөрийг бол одоо давхар санал болгож байгаагаар бас нэг давамцлаг давуу талтай. Та одоо цэвэр агаат өглөө өдрөл болж байна. Нийслэл отоос утаанаас холтоод Монгол гэрт дулаахан Монгол гэрт одоо амраад ая тухтай амранга ресторанаар үйлчлүүлж хоол хүнд идэнгээ хүүхд багчуудаа Монгол ахуй амьдралтай морь малтай харьцуулж сурах. За тэр Монгол ахуй амьдралын бүхэл одоо нөгөө хэсгийг бүтцийг одоо үзүүлж харуулах танилцуулах гэдэг байдлараа бол нэлийн онцлог давуу талтай гэж бодож байна. Монголчуудын уламжлалт амьдралын хэм маягийг мэдрэхээс гадна тав тухтай дулаан гэрт байрлаж Монгол Европ хоол амтлан Монгол гэрт өгчүүлсэн уран зургийн галерей үзэх боломжтой. За сүүлийн үед техник технологийн хөгжил дэвшил бидний амьдралд давамгайлж хүүхдүүд уламжлалт өв соёл заншлаа алдагдж байгаа. За тиймээс хүүхдүүдэд нүүдэлчдийн ахуй соёлыг танилцуулах нь танин мэдхүйн болон уламжлалт нүүдлийн соёлыг мэдүүлэх аж холбогдолтой. Мөн аялагч жуулчдын морь унах, морин аялал хийх сонирхолд нийцүүлэн морь сарлаг тэмээ унах, морин тэрэг үхэр тэргийг явах үйлчилгээг үзүүлж байна. Хотоос хоол явж Монголын өв соёлтой танилцахгүйгээр одоо манай дээр хөрилцэн ирж одоо бүх зүйлийг одоо нэг доороос харж үзэх бололцоотой даад бид бүгд одоо үйл ажиллагаа маань 13 жил тасралтгүй ингэж явж байна л гэсэн үг. Өвөл ирж байгаа зүйлчт нь одоо мөн ялгаа байхгүй одоо атан тийм ээ одоо хайнгийн шар одоо за Монгол ахуй соёлоор одоо бүгдийн жочлон одоо энэ ойрхон орж гарч байна. За тэгээ өвлийн тохиолдолд мөн ялгаа байхгүй одоо Монгол арх нэрж үзүүлэх тий ийм зүйлүүдээр их онцлогтой газрууд байна л гэсэн үг. Тэгээ таван гошуу мал маань одоо нэг доороос үзэн за тэмэн тэрэг үхэр тэрэг хон яма саах за зуныхаа тохиолдол за өвлийнхэн тохиолдол бол одоо бас үлжээ хавржаан дээр яаж тогтчих яаж ах уу үйлчлэгээ явуулдгийг бол одоо манай сургуулийн хүүхдүүд бол бүгд ирээд бүрэн үзэх болцоотой. А манай үйл ажиллагаа хамгийн гол нь одоо өдөр бүр тогтсон цагаараа нэг хүнд ч нэг гэлтгүү 100 хүнд 100 хүн гэлтгүү бүх юма үзүүлж харуулдгаараа бас онцлогтой газар. Монголын соёл урлаг бол маш баялаг. Өөрсдийн үндэсний соёлыг уламжлан хадгалж, бусдад таниулах маш сайн хэрэг. Манай улсад хүмүүс ийм байж чаддаггүй. Бие биетэйгээ холбоо харилцаа муу байтга. Харин Монгол ирээд өөр соёл ёсыг харах сайхан байтга. Миний хувьд Монголын соёлыг танин мэдэх, харах туйлын сонирхолтой байна. Манай улсаас Монгол маш хол оршдог. Бараг хамгийн хол байдаг улс гэж хэлж болно. Монголчууд уугуул соёл үеийн үед хадгалж ирж чадаж байгаа нь миний сониуч занг маш ихээр төрүүлж байна. Монголын үндэсний соёлыг мэдэрч харсандаа би маш их баяртай байна. Монголчууд үндэсний уламжлалаа маш сайн хадгалж үлдэн өөрсдийн амьдралын нэг хэсэг болгосон харагдаж байна. Миний өмсөж байгаа энэ тахан биед маш тухтай, мөн дулаахан таатай санагдаж байна. Монгол дээрж зан заншил өв соёлтой танилцахаас гадна Монгол гэрт орж уламжлалт цаан эдэг нэдэж уламжлалт тоглоомоор тоглох нь үнэхээр сонирхолтой санагдлаа. It's very curious for us. I think we are Chilean and our country is very far from here, the most far country from Mongolia. And it's very curious because our native culture in there, this Mapuche, is very similar to the Mongolian culture. It's very many, something is the same, you know? So I think it's very curious, maybe in the old time some Mongolian people go to South America when the continent is connected. So it's really, it's very curious. It's more study about this, it really had many similar something with our culture, native culture. Нэлээд олон жил нэг пэйж утсын дагаад тэг яг энд Монгол номатик гэдэг нэг амралт жуулчны баз байдаг гэдгийг мэдсэн. Анх удаа ирж гэр бүлээрээ амарлаа. Монгол ахуй гшингээсэн маш гоё амралт жуулчны баз байлаа. Үйлчлэгээ маш таалагдлаа. Хоол унд нь маш сайхан байлаа. Амралтын өдөр тохиогоод гэр бүлээрээ ирж амарлаа. Тэгээд
хүүхдүүдтэй бас тэр эртний өв соёл, монгол ах уу, морь мал юу гэдгийг бүгдийн юу танилцуулъя. Тэг гэр бүлээр ялцж байгаа гэж ирсэн. Үйлчлэгээний тал дээр бол маш ээлтэй сайхан хамт олон байна. Тэ хоол унд сайтай, гэр нь гоё тав тухтай дулаахан. Тэгэл ер нь монгол ах уу соёлыг л их л гоё танилцуулж танилцуулсан тийм л газар байна. Яг энэ Монгол намаатах бас тэр ихэд бол ихэд Монгол ах уу уламжлал бүх юм яг өөрийнхөөрөө хууч нүүдэлч юм одоо уламжлалын тэ бүх юмыг үзэж харах боломжтой байдаг. Одоо заавал гадаад гэхгүй дотоодын аялал жуулчлал Монголд нодлонгоос эхлээд сэрвэд ингээд илүү их явж эхэллээ шүү дээ. Энд ингээд одоо бүгдээ авчираад одоо нөгөө нэг тасраад байгаа Монгол уламжлалыг бүгд авчираад одоо зөвлөж таниулах боломж байна. Улаанбаатар хотоос Баруун аймаг явах замд хотын төв цэгээс 55 км-т Төв аймгийн Аргалан сумын Ард Улаан химих байгалийн үзэсгэлэнд нутагт байрлаж байна. Илүү дэлгэнгийн мэдээллийг 8832-44-11, 86-17, 47-77 утас болон Монгол Номатик зохицолбор Facebook хуудасаар авах боломжтой.